Сайн байцгаана уу та бүхэндээ. Draeger брендийн Drag-Check 3000 бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Энэхүү бүтээгдэхүүн нь мансууруулах эм, сэтгцэд нөлөөлөх бодисууд болох каннабис, кокаин, бензодиазепин, опиод, амфетамин, метамфетамины бүлэгт багтах бодисуудыг амнаас дээж авах байдлаар илрүүлдэг юм аа. Амнаас дээж авч илрүүлэхдээ битүүмжлэгдсэн уутнаас бүтээгдэхүүнийг гаргаад бүтээгдэхүүний дээж цуглуулагчийг амандаа хийж сайтар арчиж өгнө. Дээж цуглуулагчийн оройд харагдах ягаан зураасыг арилтал завжнаас сайтар арчих байдлаар дээжийг цуглуулна. За, цуглуулсан дээжээ онцлоор руу эхний даралтаар оруулна. Drag-Check 3000 бүтээгдэхүүн маань амнаас дээж авч илрүүлэхээс гадна энэхүү нэмэлт бүтээгдэхүүнийг ашигласнараа аливаа зүйлсийн гадаргуу дээрээс арч тас аван илрүүлэх боломжтой. Гадаргуугаас дээж авахдаа онцлуураас гадна зориултын дээж цуглуулагчийг ашиглан тухайн дээж цуглуулагч нь дотроо бодистой хөвөн байгаа. За, тухайн хөвөнгөөр гадаргууг сайтар арчих байдлаар дээжийг цуглуулна. Цуглуулсан дээжийг бодисондоо сайтар холилдтол сэгсэрч өгнө. Үүний дараагаар онцлуурынхаа дээж цуглуулагчийн үзүүрт байрлах ягаан зураасыг арилтал бодисыг тусааж өгнө. Бэлэн болсон бол онцлуурт нэг даралтаар оруулна. Түүний дараа онцлуурыг сайтар сэгсэрч онцлуурын ягаан зураасыг арилтал саарал өнгөтэй болтол нь сэгсэрч өгнө. Үүний дараагаар онцлуурыг доош нь дарж шинжилгээг эхлүүлнэ. За, онцлуурын дээр харагдах хоёр C үсгэн дээр хоёр тод зураас гарснаар дээж зөв авагдсан гэж үзнэ. Доор байрлах 6 бичигний аль нэгэн дээр зураас илрээгүй тохиолдолд тэр бодисыг хэрэглэсэн байна гэж үзнэ.